Шинэ өглөө бидэнд баяр баясгал, хайр дурлал, амьдралын утга учирыг мэдрүүлдэг. Хотын төвд маш ойр байрлах 30,000 метр квадрат ногоон байгууламж бүхий цэцэрлэгт хүрээлэн гадна нарлах хэсэг, гүйлтийн зам зэрэг орчин үеийн төгсөлт болон үйлчлэгээнүүдийг нэг дор цогцлоосон River Villa хотгоно таны тав тухыг бүрэн ханхаар бүтээгдлээ. Амьдралын тав тух аль бүрийн аз жаргал River Villa ашиглалтанд орлоо.